За Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За тэгээд Дөвшөөгийн подкаст энэ удаа дабл болроотой уулзаад байж байна. Дабл. Тэгээд хоёр болроо хоёулаа өргөт ажилтдаг, хоёулаа сэтгүүлч. За тэгээд ер нь бол дээрээс хойш би хоёрыг бас өөрийнхөө подкастэнд оруулъя гэж хэд хэдэн асуулт ингээд бүр тусгайланд хоёр зориулаа бэлдсэн байдгийн. Ада тэрийг бас асууя гэж бодож тээ. Арич бас тийм биш. Тэгээд хамгийн гол юм нөгөө Дөвшөөгийн подкаст болохоор нөгөө ирчүүдэд зориулсан подкаст. А гэхдээ дийлэнх нь бол нөгөө ирчүүдийн подкаст гэхээр дийлэнх үзэгчд маань бол эмэгтэйчүүд байгаад байдаг. Тийм. Тэгэхээр нөгөө эсрэг кустнэ нөгөө сонирхох нөгөө байгалийн тэр нөгөө одоо ариншин нөлөөлд юм уу яа гэдэг тэгж харагддаг л да. Тэгээ одоо хамгийн ихний супер асуулт бол тоо хоёрын зүгээс нэг эрэгтэй хүнийг тодорхойлоод хэлээ гэвэл товчхон яг юу гэж үгэж тодорхойлох вэ? Ямар байх ёстой талаас нь уу? Ёстой талаас нь ч юм уу? Эсвэл бол одоо нэг ийм байвал ер нь эмэгтэйчүүд бидэн чинь эсвэл хов хүндийн үүднэс ч гэдэг юм уу? За аль болроо нэхэлэх вэ? За гой сэдв ярих боломж олгосон баярлалаа. Ер нь манай энэ сэдвүүдээр манай болроо их сүлүү бид их оюун ухаанаа чилээж байгаа. Тийч тийм. Ер нь их анализ, судалгаа, дата боловсруулж хийж байгаа хүн. Мэдээ барыг надаас илүү датан дээр суулж ярих байхаа. А би ч эрэгтэй хүн гэж ямар хүн байх вэ? Талаас ирвэл барыг нэгдүгээр таавыгаа хоёрдугаар нөхрөө ярих юм уу? Өөрөө л мэд тээ. Эх нөхөр эрэг хүн гэнгүүт манай хамгийн гүд жишээ бол хамгийн сайн жишээ бол нөхөр маань аа биш үү? Гэтэ ерөнхийдөө нөгөө тодорхойлт гэх юм бол тааж аа юу юм да? Эрэгтэй эрэг хүн талаас нь уу? Яг эрэг хүн гэж тодорхойлоод нэг хэдхэн үгэнд хэлий гэвэл Мм. Ер нь тэгээд хөгшрөөд ирэх хэрэггүй. Тэрэ хардггүй юм байна. Эр хүний тариа чухал биш юм байна. За. Яна энэ дээр бүр нөгөө юм уухаа гэдэг юм л шүү дээ, тий. Сармагчнаас чухал зэрэлэг бахад болно да гэдэг шиг. Тийм ээ тий. Тий, тэгээд ер нь хамгийн гол нь юу юм да? Бүр тодорхойлж чадахгүй юм гэж арайчтай одоо илчүүд биднийг. Тэ чи. За тэгээ би хиянаас хатрил. За миний хувьд бол ирчүүдийн тал дээр болроо яагаад намайг судалгаатай байгаа гэж хэлж байгаа вэ гэвэл би нэг өмнө нь амьдрал зохиож байсан. Тэгээд бас 4 жил хэрэгтэй single mom явсан. Тэгээд амьдрал зохиохтаа бас нэлээд эрт 20 21 настай дээр амьдрал зохиожсэн. Энтэр. Тийм болохоор яг нөгөө энэ талаар юу гэж боддгоо гэхээр нэгдүгээрт миний хамгийн бодч явдаг зүйл бол зөвхөн эрэгтэй хүн биш одоо хүйсэн дээр хүйсээр нэлээд хуваахаас илүүтэйгээр хүн сэтгэлийн амар амгалан л байх хэрэгтэй. Тэгээд одоо ялангуяа эрэгтэй үгээр бид нэг хосын тал дээр ярих юм бол одоо нэг хос маань сэтгэлийн одоо намайг амар амгалан одоо тодорхой хэмжээнд эрхчлөөтэй их сэтгэл маань их одоо тийм сайхан өөрийн гэсэн орон зайг маань олгодог, хүндэлдэг, тэг ингээд тийм пүүш хийдэг нэг тийм л таварш байвал одоо их болох гээд байна. Тэгэхээр эрэг хүн гэвэл одоо нэг орчин цагт чинь бид нэг бидний амьдралын нийгмийн маань дүрм өөрчлөгдөд байж шүү дээ. Одоо бид нар чинь хүний нэгдлийн үеэс хойш одоо энэ арчилсан нийгэм одоо энэ 21-р зууны 2020 оны монголчуудын ингээд амьдралын тоглоомын дүрм нь өөрчлөгдөд. Эмэгтэйчүүд хүүхэд тарж гэрч сухаа болоод эрчүүд нь хүч чадлаараа амьдрахаа болчиход шүү дээ. Бид нар чинь ур ухаанаараа авьяас чадлаараа хин илүү сайн хөдөлмөрлж байгаагаараа энэ төр амьдрдаг болчиход шүү дээ. Тэгэхээр энэ одоо амьдралынх нь боломжийг нь олгодог. Одоо тийм орчин цагийн нэг тийм ирэх юм. Тэр орчин цагийн хүн гэхээр одоо яг цаг үетэйгээ хөл нийлүүлж чаддаг байх хэрэгтэй. Тийм чаддаг тийм. Одоо орчин цаг сэтгэлгээтэй шүү. Тийм. Ихтэй хүн хогоо хайж болохгүй гэлээ. Тийм. Би чинь бас нэг хэдэн хүнтэй болцсон. Тэгсэн чинь одоо миний хамгийн сүүлд болцсон залуу би дахиж болцоогүй. Тэгэл маш ихэн цухтагаал. Тэгэл дахиж уулзъя ингээд инээтэр их. Үгүй ээ одоо би чамтай дахиж уулзсан. Яа гэсэн чинь манер айгүй тийм улам хуучин цаг сэтгэлгээтэй. Тэгээ би тэр өрөөс ингээд сэтгэлгээний өвчрөөс хоорондоо уг нь л ингээл тээ ингээл өндөр мөндөр шар цавир царайтай тий. Шар цавир гоё юу тий. Шар цавир тий. Манай тодорхой. Би ер нь шар цавир царайтай өндөртэй ч гэсэн. Царай муутай ч байсан гэсэн шар цавир царай чинь зүгээр байхгүй юу? За. Тий. Тэгээд ингээ яхад бол сэтгэлгээний хувьд одоо л нийцтэй байх хамгийн чухал юм. Тэр хамгийн чухал юм. За. За нөгөө болгоо. Сайн нөгөө амар нөгөө өөр сэтгвэр хилцүүлэг хийж чад. Тэрний талаар амар их нөгөө тархинда бодож бодож байгаа. Одоо нэг юм ин ситүэйшн рүү орчих нь шүү дээ. Энд дэр бууж ирж гин гэж. Тэгэхээр яг
Миний хувьд ямар эр хүн манай нөхөр ер нь яг миний шаардлагуудыг бүрэн хавцаа байхгүй. Айгуу тийм нөө эр хүнлэг гэж ярьдаг шүү дээ. Нэг юм ахар шахар зүйлд оролцоод тэрэнд анхаарал хандуулаад хэрүүл урвал хийдэг ч юм уу тэгээд байдггүй. Аа бит хоёр одоо айгуул нөө нэг ойролцоо их тийм эргчлөөтэй байхыг хүсдэг тийм одоо үүтэй болохоор тайп юм болохоор бас ганц хоёр жишээ нийцж ийн л та жишээ нөө амар би биенийхээ эргчлөөг аюу саалгаж би ихтэй нөхрийнхаа тал эрчлөөг олгодол төр жоохон муу яж магадгүй а манай хүн бол айгүй тийм дураар нь эрчлөөтэй байдаг. Надаас амар олон шүр нөхөртэй мүү нөхөрчийг ер нь юу хийдэг болоод яадаг болоод одоо ингээд чи юм нөхөргүй юм шиг хүүхдгүй юм шиг явж байдаг гэж асууад байдаг. Тэгэхээр нэгдүгээрт бол надад айгүй эрчлөө олгож гин гэдэг чинь миний хүсэл зорилго миний бүх бодол тэрийг одоо ерөөсөөл амар хүн сэтгэж үздэг гэсэн үг байхгүй юу? Чи ингээд гэртээ сууд хүүхд гаргасан юм чинь 2 жилийн хугацаанд хүүхдтэй заавал харах хэрэгтэй ч гэдэг юм тийм. Тийм шаардлагууд ерөөсөө тавьдаггүй. Айл ал завтай байгаа нь, айл ал ажиллаа хийгээд явчий. Ер нь нэг тийм зарчимтай. Тийм, орчин цагт ч одоо ерөөсөө ер нь их зүгээр. Хин завтай байгаа нь, хин боломжтой байгаа нь гэдэг зарчим л одоо. Энэ өөрөө яг тоглоомын гол дүрм болоод шүү дээ. Тийм. А гэхдээ бас эмэгтэй хүмүүс чинь нөгөө нэг хажуудаа байгаа эрэгтэй хүнийхээ нөмөр нөөлөгт байх тийм бас юм цаанаасаа байгалаасаа тийм инстинкт байдаг юм билээ тий. Би чиний нөмөр нөөлөгт байгаа шүү гэснээр мэдрүүлдэг. Байгалаасаа нөгөө нэг мэдрүүлдэг байх хэрэгтэй. Тий хажуудах эр хүнээ нөгөө эр хүнээсээ ямар нэг байдлаар павер мэдрэх хэрэгтэй байхгүй юу? Тэр павер нь заавал нэг юм амар булчин биш эсвэл амар төрөвч дүрэн мөнгө биш тий. Одоо нэг тийм хөтлөөл гараад алхчихдаг төрөнгөө занаа тийм тийм нэг юм ямар нэг байдлаар павер мэдрүүлэл бас их айтайхан байх юм гэж байна. За за. За ойлголоо. Тэгээд энийг сонсож байгаа эмэгтэйчүүд та бүхэн бас яг энэ асуултанд өөрсдөө бас хариулаад нэг тодорхойлоод үзээрэй тий. Тийм магадгүй одоо нөхрөө юм уу найз л сонгоч байвал тий. Энэ шинжүүдийг байвал зүгээр. А магадгүй нөхөр биш зүгээр өрхөж байгаа бол арай өөр шалгуур ярих байж болох тий тий. Гэтэ яг хөө зүгээр өөр өөртөө ховь хүний үүднээс энийг хэлээд үзээрэй гэж хэлмээр байна. За дараагийн нэг супер асуулт нь бас товчхан хариулаарай гэж хүсэх байна. Тэр нь юу вэ гэхээр эмэгтэйчүүд та бүхэн ирчүүд биднээс яг юу хүсдэг юм бэ? Тэрийгээ яг нэг гурван хүслийг хэлээч. Тий. Халамж. За, нэгдүгээр халамж. Юусэн гэвэл өөрөө зүгээр санаачлахаараа халамж гаргаж идэг байхаар айгүй дуртай байдаг. Тэр халамж хэрэггүй байсан ч тэгж сэтгэл санаагаар ингэж асууж байгаа байдал нь өөрөө их гоё байдаг. Халамж хүсдэг, анхаарал хүснэ тий. Анхаарал халамж хүсч та бараг. Бараг төстэй болчихлоо. Мэдээж хайр. Тэр хайртайгаа одоо манай нөхөр тоо 10 жил болж байгаа хөөе. Тэгээ тэгэхэд одоо хүртэл яг шинхэн шигэ байлгаж чаддаг. Тэгэхээр трийг бас санаачлаг гэх үү трийг одоо санаачлаг тийм санаачлагтай шинэлэг байдаг. Нөгөө кап бизнес болгон стартап шиг бай гэдэг шиг яг анхны шигэ байдаг байхгүй. Гуравдугаарт бол одоо юу юм бэ? Гурван зүйл гэдэг байна тийм. Юу хүсдэг вэ? Хоёр хэм хүсдэг юм гэж үү? Тэгэхээр за нөгөө болроо. За би бол намайг байгаагаар мэн байлгадаг л тийм юм хүсдэг. Ирхчлөө. Ирхчлөө гэх юм уу? Би одоо ингээл далдаг үедээ далдагнаа л тий. Уух үедээ уугаал, эсвэл ууртай үедээ ууртай, ингээл эсвэл завгүй үедээ завгүй. Мэдхгүй намайг ямар одоо байгаа яг тэр чи байгаагаар мэн өөрчлөлт айлгуулах нэг өөрчлөх гээд байхгүй. Байгаагаар мэн байлгах тийм одоо зүйлийг хүсдэг. Аа тэгээд я хосын харилцаанд гэвэл үнэн ч байдлыг хүсэх байх. Аа тийм. Аа тэгээд гуравт гэвэл тэгэл халамжлах та. Адилхан. Тийм. Тэгэл ерөн дийлэх эмэгтэйчүүд халамжийг ямар хүсдэг? Эсвэл романтик байдал халамж яваад адилхан. Бараг төстэй ч юм уу те. Төстэй ч юм уу те. Тийм. Романтик байвал ямар гоё. Тийм романтик. Тийм романтик. Тэгээд дээд оо чи одоо манай ажил бидний дүрм тодорхой болцсон хүүхд маань гарцсан байна. Ингээ юм байна гэчингүүдээ ингээд орчихдаг байж болохгүй шүү дээ. Амар ингээ араа стандарт. Тэгэх юм уу хит юм романтик одоо нэг романтизм нь дуусаагүй хүмүүсээ юмнууд тий. Гэхдээ бид нар чинь хүн шүү дээ. Хүн одоо нэг сэтгэл зүйн ийм тархины сэтгэл зүйн юм ямар бид нар тижээгдэж тэрүүгээрээ нисч дэвж ингээд гоё амьдрдаг хүмүүс шүү дээ. Тийм болохоор хэдий бид нар одоо нас мэдхгүй хэд хүрсэн ч гэсэн романтик байдал гэдэг юм бол байх ёстой л гэж боддог. Октод бас тэрнийг ер нь шаардчих ёстой. Ирчүүд одоо юу гэдгийг за хоёр бид нэг 2-3 хүнтэй олцсон олон жил амьдэрсэн. Би тэр угаасаа салахгүй юм чи биш те. Санаачлан харилцан дээр үргэлж романтик байдлаар ингээд хөө чи надад цэцэг авчирч өг гэхээсээ илүү зүгээр нэг юм романтик байдлыг өөрөө жоохон бүрдүүлж өгдөг юм уу сэтгэл хөдлөл. Тэгээ хүсчих хэвээр гэж бодчихсон. За. За окей. Хүсдэг юуг нь ойлгочлаа. За тэгвэл хэлмээр юм юу байна? Бидэнд.
та нар нэг ингэж ийссэн. Ингүүд л ингэчмээр байна ч гэдэг юм уу. За Монгол иргэд рүүгээ фокуслаад хэлж болж байна нийтэд нь. Эсвэл зөвхөн одоо нөхөртөө ч юм уу эсвэл найз залуудаа ч юм уу тий? Фокуслаад хэлж болж байна. Энэ бол айгүй бас ховор боломж шүү дээ тий? Тий. Бас тэр бол ингээ хажууд нүдрөөр хараад хэлэхэд уламжлалт сэтгэлгээтэй хүмүүсттэй цөөхөн л дөө. Уламжлалт сэтгэлгээгээ одоо орчин үетэйгээ бас ингэж холбож ойлгох. Нэг зэ ямар үед одоо магадгүй цагаан сар маргаач юм уламжлалт баяраар уламжлалт сэтгэлгээгээ гаргаж болно тий? Админтаа очиод аав ээжиндээ очиод гаргаж болно. Тэрнээс биш баг тийм сонин уламжлалт сэтгэхүүгээр битгий хандаач. Эрэгтэй эмэгтэй хүмүүсийг амбиц хөөхт нь онжинд тааруулаад ингээд яагаад өгдөг дэмжээд өгдөг тий тэрний сэтгэлгээний эрхчлөөг нь олгодог тэрнээс биш чи эмгтэй гэрээ эзэгтэй байж амбицтай байж болохгүй ч гэдэм үү тийм сэтгэлгээгээ хязгаарлаач бас өөрөөр өргөн цар хүрээ тараач хоёрдугаар их ажилсаг байх хэрэгтэй байна хүмүүс маань тий одоо юу магадгүй юу гэдгийг ингээд тодорхой ажил хийдэггүй юм бол ажил хийх хэрэгтэй ажил хийдэг бол тий бас ингээд арга гэрээ авч явах тал дээр өөр ямар боломжууд байдгийг манай Монголд амар их боломж байгаа хгүй юу ажил олдохгүй байлгээд байгаа ясэм дээр амар ажлын байрны зар их л байдаг шүү дээ тий Тэгээ магадгүй одоо өөр бизнес юм ямар боломж байдгийг ямар ч хэсэн сэргэлэн байгаад ажилладаг байгаад санхүүгийн хувьд эхнэрээ гэр бүлээ амар юм боломж авч явдаг арчаатай байх хэрэгтэй За ер нь бол би нөгөө өөрийн хүрээллээсээ ажиглаж хахад амьдрал тохиолж байгаа юмнуудаас ингээд ажиглаж хахад надад одоо хэлэх судалгаа бол алга статистикийн орооны судалгаа алга. Гэхдээ миний зөвөр өөрийн л ажиглалт шүү дээ хүмүүс энэ санал нийлэхгүй ч байж магадгүй. Манай Монгол эрчүүд айгүй бүдүүлэг айгүй залах уу. Тэгээ айгүй бэлэнчлэх дуртай. Тэ одоо эхнэрээрээ тижилхэд хөвтж байгаа зөндөө Монгол эрчүүд шүү дээ. Байна уу? Зөндөө байна. Зүгээр тижилгээл хөвтчихэ. Нэг бол юм шүгэр мамтай. Нэг мөнгөтэй ихчтэй ингээл юм шүгэр мамтай. Шүгэр мам гэж мэддэг. Гэхдээ шүгэр мамтай байна. Спонсор анаа. Спонсор анааг бол нэх буруутгах байгаа юм биш л дээ. Хүн ер нь угаасаа л нөгөө нэг бэлэн юмн дээр байх чинь угаасаа л хүний өөрийнх нь л одоо юм шттэ. Одоо юу гэх юм өөрийнх нь одоо хүн угаасаа л амар хэлбэр юмд дуртай шттэ. Амар хэлбэр юмд дуртай байгааг нь буруутгах байгаа юм биш. А гэхдээ залах уу? Бүдүүлэг тэнийг тийм ер нь бол Монголын эмэгтэйчүүдтэй айгүйх гологдож байгаа шүү дээ. Гологдож байгаа тухай гадны тийм нөө гэр бүл илэрч байгаа бичсэн байсан тий. Тэгээд миний үр дагуурыг нь одоо жишээ нь би юу гэж хардаг вэ? Би одоо жишээ нэг охинтой тий. Би жишээлхэд охиндоо одоо ингээ юу гэж хэлдэг вэ? Хэлдэг вэ ч яг хоо ямар хүн болгож өсөхийг одоо ингээ боддог вэ гэхлээр нөгөө юу яадаг? Монгол одоо охтуудтай анхаарат хүүгүүдээ бид нэр боловсралтын хувьд хүмүүжлийн хувьд одоо хүмүүжил гингүүт бид нэр боловсралтыг нь л ингээл тэргуунд тавьцсан а тэгтээ боловсралтын тавихтаа охтын боловсралтыг л тэргуунд тавьцсан тэгсэн чинь өнөөдөр нөгөө өндөр боловсралтай хүмүүжлтэй болцсон юм үзэж нүд тайлцсан охтуудын хажууд нөгөө хаягтцсан тэг боловсралгүй энийг эргэтэй юм зайлуу энэ тэгээ байжэг энэ мал малсан ч одоо яах вэ темс төгссөн ч яах вэ гэх хайцсан ирчүүд ч гологдоод байгаа байхгүй юу тэгэхээр нөгөө бид нөгөө гендер хүйсийн тгшэр хинтер ярахта дандаа эмэгтэй хүний талд яриад байдаг. А гэтэл эрэгтэй хүний боловсралтай байх, эрүүл чирэг байх, өөртөө ихтгэлтэй байх, оюун санааны хувь чадaltaй байх ч гэдэг юм уу энэ юмнуудын бүх гэр бүлүүд ерөөхдөө нийтлэхээр ингээ хайцсан тийм үе яваад байгаа юм болов уу гэж бодогддог байхгүй. Тэгэхээр одоо хилмээр байгаа юм нь хөвгүүдээ ч гэсэн октоудтайгаа адилхан хайрлж өсгөөч. Октоуд ч л нэг цэцэг цэврүү хөвгүүд ч тэгээ хайшин тоосох топи юм уу те. Хөвгүүдээ ч гэсэн охидтойгоо адилхан цэцэг цэврүүтэй хүн өр хөвгтэй зүрэлдэг юм бол хөвгүүдээ ч гэсэн тэгж зүрлэж хөвгүүдээ ч гэсэн яг тэгж өсгөөч. Тэгэхгүй бол ингээд гологдоод байна. Нийгмийн юм тэгш бус байдал гэдэг чинь хөрөнгөний үед боловсралтын үед биш. Ир имийн юм тэгш бус байдал баг үүсэх вэ гэдэг юм зүйл ажиглагдаад байдаг байхгүй. Тэгэхээр хөвгүүдтэй анхаарай, хөвгүүдийн хаан боловсралд анхаарай. Охтуудаа хөвгүүдээ хүчрхийлдэггүй тийм охин бас болгож өсгөөч, хүмүүжүүлээч тий. Эрэгтэй хүнийг шууд нөгөө нэг юу гэдгийг нөгөө мөнгө гэж хардаг. Окей, энэ болно л таа. Тэрийг буруутгаагүй шүү. Гэхдээ энэ хандлага бас нөгөө хитрхийн их ч юм уу эсвэл туушрамтгай юм байдал бас ажиглагддаг байхгүй. Тэгэхээр за нэг юм хүмүүдтэй л анхаарай. Манайд хандлага байна шүү. Энэ өвчрхийн тоо статистик харамгүй эрэгтэй хүн баг ингээд эмэгтэй хүнд гар хүрч үзээгүй эрэгтэй хүн хор байгаа байхгүй. Тэгээ тэрийг ингээд яагаад тийм байгаад байна гэхээр манай энэ зүгээр энэ амьдралын хэм маяг баг ингээд байх шт гэсэн байдлаар тэр хүн хүлэн зөвшөөрлөөс сурцсан байгаа байхгүй. Тийм учраас ийм их хүчрхийлэл гарч ийн зөвхөн эмэгтэй хүмүүс дээр биш хүүхдтэрэ гарч ийн гэд энэ тоо өндөр байгаах гэж бодож байна. Тэгэхээр огт бүр ингэ болохгүй л гэдэг хандлагаар сууж хэрэгтэй.
Тэгм эмгтэн бүр ингээ огтосоо гар хүрч болохгүй гэдэг. Ингээл бид нар ингээ нөгөө ялангуяа нөгөө мэдээлэлтэй нийгмийн өдөр тутмын мэдээлэл авдаг болохоор энэ яагаад ингээд ийм хүчрхийл гардаг юм бол гэхээр ерөөсөө л оо нэг эхнэрийн зодох юм байх шт гэсэн л ийм хандлага байдаг байх л гэж бодоод байдаг байхгүй. Тэгэл эн чинь нөгөө явандаа бид нар нөгөө эрчүүдийнхэн сэтгэл зүйн боловсрал янз бүрийн юмд ерөөсөө л анхаарах үүтэл шууд толгойтой. А тэгээ гэр бүлийн хүчрхийллийг нэг талаас нь харахад бид нар нөгөө зөвхийн эрчүүдийг нь буруутгаад байдаг. А гэтэл зарим сэтгэл судлаач нартай ярилцахаар бүр ингээд эмгтээчүүд нь 5 жил сэтгэл зүйн хүчрхийлд байлгаж байгаа сүулт нь нөхөр нь гар урдаг болсон кейсүүд хүртэл байдаг байхгүй юу? Тэр өөрөлдөл хүчрхийлэгч эмэгтэй хүнж байдаг тий. Тэгэхээр одоо бид нэр ерөөсөө л яаж хийж байгаа л хүүхдээ сэтгэл зүйн хувьд боловсролын хувьд хүмүүжлийн хувьд амар хичээж өсгий. Тэгээ энэ нь одоо бид нэр угаасаа л нэг нийгэмд амьдарч байгаа шүү дээ. За манай хүүхд хотын төвд амьдралаг сургуульд сурдаг зайсанд амьдардаг тэр 7 буудлын долгор дулмагийн хүүхдтэй харьцахгүй биш байхгүй юу? Тийм болохоор үргэлж энийг гоё уг нь бодож явъя. Тэгээд одоо нөгөө бид нэр өөрсдөө том болохоор мэдэрдэг шүү дээ. За би өөрөө нэг жоохон боловсролын хувьд нэг тийм хүн болчлоо, ажлын хувьд нэг юм болчлоо. Хүүхдээ хичээе гэж бодож байгаа. Энийг сонсож байгаа хүмүүсээ бол хүүхдээ л бүгдээрээ хичээе яхаар ил гэж хэлмээрээ. За ойлголоо. За ингээд нэг гурван үндсэн асуултаас асуугаад эрчүүд маань бас одоо бас сонсож байгаа улсууд маань энэ асуултанд хариулахаар эрчүүд маань эмэгтэйчүүд юу хүсдгийг тодорхойлтыг ингээд ерөөхдөө бол нэг юм хан ингээд авчлаа. Тэ а тэгвэл одоо эргээгээд энэ подкастын маань бас дийлэнх нь эмэгтэйчүүд сонсож байгаа учраас энэ асуултыг нөгөө тал дээр нь бас асуумаар байна. Та хоёр төгс эмэгтэй хүнийг тодорхойлж хэлээч гэвэл юу гэж тодорхойлж хэлэх байсан бэ? За манайха энэ ийм хаалгалахар би энэ мөр хэлмээр санагдаад байна. Тэр би өөрөө хүүхдтэй болсноосоо хойш ч гэсэн мэдэрч байгаа. Хэлдэг төгс гоё эмэгтэй хүн гэвэл бүгдийг амжуулдаг эмэгтэй хүн шиг битгий өндөр шаардлага тавиач гэж хэлмээр байна. Ягаад гэвэл гоё байх. Тэгээд гой сайхан байх тий. А ажлын карьертэй байх. Тэснэ амар лаг халамжтай хинэр байх гэсэн энэ одоо гурван том агуулгыг авч явна гэдэг, зэрэг авч явна гэдэг дааж баршгүй өндөр ачаа. Тэснэ манаач алдарт ээж болъё. Юу болъё? Дөрөв хүүхдтэй болъё гэж амар нийгмэрээ бас нэг юм хандлага үүсэж штэ. Тэгээд баг нэг хүүхдтэй байгаадаа гомдоод нэг юм юу дутуу юм хийцэн байгаа ч юм шиг. Тэгэхэр эмгтэй хүн чинь үнэхээр карьер хөөмөр байгаа бол ажилдаа сайн байчих тий. Үнэхээр яг ажилч нь хаягдаад байгаа бол тэрийгэ магадгүй одоо асрагч авт юм уу, үйлчлэгч авт юм уу өөр аргаар орлуулж болно. А гэхдээ тэр дүрмээ нөхөртөөгөө тохирч болно тийм ээ. А гэхдээ яг хүүхдтэй бол хизээд сайн ээж байх хэвээр цаг гаргах хэвээр л доо. А эсвэл зүгээр сайн ээж баймаар байгаа бол сайн ээж, сайн эхнэрийнхээ л үргийг гүйцэтгэж байгаа та хаппи байх хэрэгтэй, сэтгэл хангалуун байх хэрэгтэй. Би ингээд карьер хөөрж амтсангүү, би одоо гэртээ суугаал гэрээ авга олчлоо, олон хүүхэд цовуулсан гэд энэ ийм бодол хэрэвсээ байж болохгүй. Та магадгүй ингээд нөгөө олон хүүхэдтэй тэр алдарт ээж эн чинь айгүй том ажил ахгүй гоё. Эмэгтэй хүний бас ингээд нөгөө байгалийн гоё ажил шүү дээ тийм ээ. А гоё сайхандаа анхаардаг магадгүй тийм моделийн ажил хийдэг бол тэрэндээ бас сэтгэл хангалуун байх хэрэгтэй тийм ээ. А гэхдээ яг хуу карьерийн хувьд өөр нэг боловсрлаач гэсэн юм аваад явдаг ч юм уу. Тэг манайхан ингээд аль алины хоршуулж чадах ёстой юм шиг шаардлага тавиад байдаг. Энэ бол айгүй буруу юм аа. Аль нэг нь байхад л аль нэгэндээ цаг гаргаж чадчихвал тэрэндээ л хаппи бай гэж бодож байгаа. Ягаад гэвэл энэ өөрөөр төгс эмхтэй гэж юу танихаар одоо нөгөө бүгдийг нь авч яв зэрэг авч явж байгаа нь төгс гэсэн ойлголт биш шүү гэж байна. Зүгээр аль нэгэндээ сайн байхад тэр чинь өөрөө төгс эмхтэй шинж байхгүй юу тийм. А мэдээж нөгөө эмхтэй хүн ямар байх хэвээр гэвэл сайхан сэтгэл хандлага мандлах тэр бол байх хэвээр асуудал шүү дээ. Яг бидний одоо цагт тулгараад байгаа юм гэвэл нэг юм бүгдийг авч явах юм шиг шаардлага нь айгүй биднийг ингэж авчиж шахаад байгаа байхгүй юу тийм. Эргэл бүгдийг тэнцвэртэй авч явах гэдэг юмда өөрөө баг эргэж стресстэй бүгдийг авч явах чадахгүй байгаадаа бухимдаад бараг эргээ сэтгэл зүйн гимтэд зовх гэдэг талтай. Тэр магадгүй би торийн старыг үзэж байгаа хүмүүс бүгдийг амжуулаад яваад байгаа юм шиг харагддаг бол үгүй шүү. Гүхгүй гэр бүлээ цэвэрлэж. Айгүй муу ээж, айгүй муу ихнэр би одоо нөхрийнхөө цамцыг хувцыг угааж шиндүүдэж өгөөгүй бас их удаж яадаг. Тэгээ ажилла ягаад гэвэл би нөгөө бит хоёр ингээд яг бизнесмен шин байгаа. Магадгүй би бизнес ажил маань докторч жоо 3 жилийн дараа сайн ихнэрийнхээ ажлыг хийж болно шүү дээ. Тэгэхээр ингэж ийм өндөр шаардлага битгий өөртөө тавиарай гэж. Тэр бол төгс эмэгтэй тодорхойлох биш шүү гэж хэлмээр. Тийм. Миний хувьд болохоор зэрэг нөгөө бас нэг эмэгтэй ийм эрэгтэй гэж бас хүүсээр нэг хуваамаргүй байна. Тэгээ юу хүн ер нь хүслээрээ амьдрах, аль хүслээрээ амьдрах хэрэгтэй. Тэгээ хүслээрээ амьдрах ер нь бас боломжгүй шүү дээ. Тэгэхээр хүний миний одоо зарчим гэх юм уу аль болох хүслээрээ амьдр. Аль болох хүслээрээ амьдрч ивэл окей чи тэгэл өөрийнхөө төгс хөвлбөр өөртөө төгс. Аль болох хүслээрээ амьдр. Окей чи өнөөдөр одоо гарч өөч идмээр байгаа бол
найт ормороогоо л окей оор те чи хүнд ингээд үг хэлмээр санагдаад эн чим харанхуулаад байгаа бол хэл те чи ингээд зүгээр л гэртээ сайхан кино үзэл гэртээ л ажил хийхгүй баймар болохгүй те л үзэлтэй аль болох хүслээр амьдэр эн чим чиний төгс урнаас үлдэтгэлтэй байдлыг юм уу сэтгэл зүйн том ялтыг бол мэдэрдэг шүү дээ. За би нөгөө нааша ирж явахтай за тоойртой ямар сэдвэр яаж яриад гэж бодоод исэн тэгээд нэг юм зүйлийг олсон юм а учир нь гэвэл одоо тоойр маань яг энэ сэтгүүл зүйн салбарт одоо ажиллаж байгаа уусуу тэр тусмаа ингээл биднээс илүү те одоо ингээд нийгмийн амьдрал руу ингээл янз янз талаас нь тэр тусмаа одоо бизнес эхлэх талаас нь хүмүүст ингээл уулзаал ингээл явдаг. Тэгэхээр үзэж харж ажигласан юмнууд бол байгаа ах гэж бодоод энэ асуултуудыг юм бол асуугаад байгаа юм шүү. А тэгээд одоо Монголд байгаа эмэгтэйчүүдтэй ч гэдэм үү тоорийн зүгээс хилчмээр юм юу байна? Одоо түрүүн бол ирчүүдэд нэг хилчмээр ингээд гэчээсээ гэл ингээд хэлсэн шүү дээ. Одоо тэгвэл эмгтээчүүдтэй гээл одоо биш хөдөл хүмүүстэй уулзчих байгаа. Жохон арай баг ангал яаж хэрэгдээд байна. Тийш дээ. Амар ганган. Хуруу хумбас үсцэлтэй төгсөө. Учиргүй ангалаа. Тэр бүхний төгсний дахгүй бол амар хэцүү байгаа аахгүй юу те. За. Эмгтээчүүдтэй. Аха баг ангал. Тэр юу тренд брэнд тэрийг зүгээр эртнийхэн хувцс үсэл минимал аюултай те. Тийм. Аа юу жоох юм өргөн цар хүрээнд бас юмыг харж сэтгэдэг тийм сэтгэлгээгээ хөгжүүлэх юмыг бас уншиж судлаасай гэж бодож байна. Яг нь мэдээж байгалийн жамаасаа бид нар ар гэрийнхээ ахуй амьдралыг авч явдаг. Тэ нөгөө хүүхэд гаргадаг болохоор очиргүй карьер хөгөөд явах боломж байхгүй ч гэсэн яг ингээд нөгөө одоо бидний үзэж байгаа эмгтээчүүд ихэх үзэж байгаа юм гэвэл тэгээд нэг юм ахуй хүрээнд байгаад байгаа байхгүй. Ахуй хүрээгээс жоохон тойрол үзээ. Ахуй хүрээгээс гараач те. Хаяа зүгээр гоо философи ном уншаад үз. Дандаа авшин штэ хаяа. Зүгээр сансар судалт үзээд сонсоод үз. Өөр одоо нөгөө хар нүх байдгүй ч гэдэг юм уу те. Эсвэл одоо өөр юу вэ те. Тэгээд нэг юм ахуйгаасаа холтоод үзээч. Нөгөө эмгтэн хүн ахуйдаа дарагдаад ирэхээрээ тэгээд нөгөө юу вэ гэж хэлж байгаа юм л та. Өөр юм судалж гаргах цаг байдггүй. Нүүнийг хаяж гэсэн маргааш би юу өмсөх вэ? Маргааш ямар хоол хийх вэ гэдэг бодлоосаа бас өөрийгөө чөлөөлөөд үзээч гэж боддог. Миний анзаарснаар би нөгөө ингэж утсан байхгүй юу? Би нөгөө ярианы хөндлөжсөн ч нөхртэй байсан гэдэг. Тэгээд салаад би нэг жил мөлийн дараач л 2 жил 50 руу сургуульд явсан байхгүй юу? Тэр үед би ингээд нөгөө өөрийгөө яг тэр саралтын дараа тэгээд миний хувьд бас нэг ийм оюун санааны хувьд ч тэр бүх одоо төвшөнд би ингээд нэг левел ахих юм надад цаанаас нь шаардах би өөрөө тийм юм хүсэх хүсэжсэн яг тийм үе байсан. Тэгэл за би сургуульд явах уу хаа нэг тишээр ингээл явмаар санагдал тийм мэдрэмж төрөл тэгэж явжсэн. А тэгэд би ингээд нэг дотроо ингээл бодожсэн юм нь за ер нь амьдрал гэж юу юм хүн яагаад заавал хүн хүнтэйг ингээл гэрлэх хэвтэй юм уу хүн заавал ингээл нэг хосоороо амьдрах хэвтэй юм уу хүн ингээл заавал эсвэл ингээл суудсан бол салахгүй байх хэвтэй юм уу салалт ер нь алдаа юм уу эсвэл шийдэл юм уу те салалт гэж ер нь яг юу гэлдгийг тэгэл эмэгтэй хүн ингээл хүүхэд гаргаад хүүхдээ тэврээд үлдчихэж байгаа нь ингээд юм юу нүгэл юм уу аль эсвэл юм өрөвдөлттэй юм хэвтэй маш олон асуулт юм уу те маш олон ямиг би ингээ хариулт таймер санагдаад санагддаг байсан тэгэл баг багаар ингээл өөрийгөө таних амьдралыг таних юм ирэл хайгуул чадлынхаа ирээр л гарч л тээ тэгээд юу ирч тэгээд нэг юм асан ч тэгээд ч ер нь айгүй хэрчлөөтэй сэтгэлгээний хувьд бол өөр болсон шүү дээ тэгээд харин нэг тэр бол мэдрэгддэг байхгүй тэгээд одоо нэг өөрийгөө нэг өөр төвшөнд аваачихыг айгүйх ингэж хүсээд биш асуулт нь юу вэ? Асуулт нь одоо энэ мэдээлэл хэлэх зүйл. Хэлэх зүйлээ. А харин тэгэнгүүт би ингэ ботсон байхгүй юу? Би өөрийгөө ямар их юм жижиг сажиг юм дарагдцсан байсныг ойлгосон байхгүй юу? Тэгэл за ингэл хүүхэд. Ганцхан хүүхэдтэй ирнэ. Хүүхэд гэл те. Эсвэл зааш та хатам. За манай гэр бүл. За миний дүү гэл те ингэ нэг өөртөө амьдрах, өөрийгөө хайрлах, өөртөө цаг гаргах юм надад байхгүй байсан байна гэдгийгээ ойлгосон байхгүй юу? Тэгээд эмгтээчүүдэд монгол эмгтээчүүдтэй үнэхээр супер би бүр супер гэдгийг бүр үнэхээр ингээ олон улсын ингээ оюутан янз бүрийн хүмүүстэй найзлаад ёо монгол хүмүүс чинь зүгээр тест хамгийн супер дупер юм байна гэдгийг ойлгосон байхгүй юу. Аа тэгээд надад харин яг хэлмээр байгаа юм нь өөрийгөө хайрлахтаа цаг гарга. Өөртөө цаг гарга. Өөрийгөө сонсохтоо цаг гарга. Ярилцах өөртөө ярилцах цаг гарга тий. Ингээд өөрийгөө өөр талаас нь харах цаг гарга. Өөрийгөө окей бүр шал өөр ингээ хувцлаад бас үзтээ. Би жишээ нь 50 руу сургуулж явах гэсэн чинь надад джинс өмд пүүц хоёр байхгүйсэн шүү дээ. Дандаа юм костюм. Эфирт гардаг ажиллаж байгаа юм шүү дээ. Тэгсэн чинь ингээ хувц авахар явж байхдаа за за нэг бас эфирт гарахыг нь сонгож байгаа гэж боддог. Тэгсэн чинь ингээ джинс өмдгүү, үүргэвчгүү, пүүцгүү 25 таа хүн байсан гэдээ. Тэгээд би ингээ
Тэгэл тэр мэдчлэн ингээд нэг хүний хувцас хүртэл хүний сэтгэлгээд өөрчлөлт авчирч идэг. Тийм болохоор би бодож байгаа юм байна. За хүн ер нь өөртөө ингээд өөрөө өөртөөгөө байх, ганцаараа байх, ганцаардад сурах тийм цагуудыг бас амар сайн гаргах хэрэгтэй юм байна да. Тэгжиж хүн юунд дуртайгаа, юу хийхийгээ, юунд дургүйгээ нэг өөрийгөө таних юмнуудыг аюу сайн хийх хэрэгтэй. Хүн би одоо ч гэсэн ингээд нэг өөрийгөө өөртөөгөө эргэлцэх, өөртөөгөө зөрчилдөх юмнууд бас хүн хэмж үргэлж гарч идэг. Тэр болгондоо харин ингээл бодоол, ном унших, кино үзэх, одоо янз бүрийн юмнаас бас ингээл ирч хаагаал, тэр ирэл хайгуурлаг харин зогсоож болохгүй юм шиг санагдсан. Зогсоох юм бол тэгэл яг энэ вакуумда одоо нөгөө нэг юу төвлөө, аквариум дотроо загсан тэгэл ингээл үлдчихэн. Тэгм хүн ер нь амьдралтаа эрсдэл хийх хэрэгтэй. Окей, би тэр бол амар тийм эрслийг өөртөө бий болгоод хийж идэг төрлийн хүмүүс байхгүй. Тэрнээсээ хөдөр. Тэрэндээ амар кайфта, тэрийг давж ивэл бүр кайфта, давхгүй байвал за за окей, ийм л юм байна гэд ингэ явж идэг. Тийм болохоор тийм л цагийг зөвхөн эмхтэн өнгөхгүй ингэ гаргаж байгаа ч ил гэж хэлмээр. Тэрөө миний хувьд болохоор тэр ахуу гэдэг нь юу хэлж ийнү гэвэл одоо нэг үзэж харж байгаа юм хэтэрхий ахуу юм өрөөнд байна гэдэг нь шүү дээ. Тэнгүүд бараг одоо нэг арьсаа гоё байлгах нь нийгмийн нэг шаардлага болцсон юм шиг арьсарчилгааны видеонууд ингээл үзэл хайгаал тийм зөвлөгөө ярилцлага уншаал тэр бол зүгээр л нэг тий яг хөө мэдээж бид нар Монголд амьдарч байгаа хуурай нөхцөл амьдарч байгаа болохоор арьсаа гоё байлгах хэрэг гарч ийн л та. Гэхдээ яг үндсэн туйлын зорилго биш байхгүй юу? Сэтгэлгээний хувьд эрхчлөөтэй том сэтгэдэг өргөн цар хүрээнд харж боддог байх хэрэгтэй шүү гэж хэлэх гэдэг юм. За. Одоо ингээд бид нар бол одоо доороос ингээд доотлын үеийнхэн маань одоо ингээд төрж гарч ирж байна тий. Тэгэхээр тэр гарч ирж байгаа дүүнэр эмэгтэйчүүдтэй тоо юу гэж хэлмээр байна? Бас нэг амьдралыг бас нэг ингээд арай тедрээс төрүүлээ үзчихлээ шүү дээ тий. Тэгэхээр тэр дүүнэр та зориулаад одоо эмэгтэй дүүнэр та зориу. Тий эмэгтэй талаас нь. Ихчэн тий. Чин сэтгэлийн. Ихчэн дүүдээ хандчихлээ. Гэрлэлтэд бүү яараарэ. Тий. Энэ бол хамгийн том зүйл. Тий. Нөө битгий яар. Яарад яах вэ гэдэг шиг тий. Одоо судлаач судалгаа бас байдаг. 25 ба түүнээс дээш насндаа гэрлэх шийдвэр гаргавал одоо салахгүй байх магадлал нь одоо магадтай байдаг гинэ өндөр байдаг тий. А тэгээ тэрнээс дотогш насанд бол сэтгэл хөдлөлтөөр тулгуурласан эсвэл жоохон юм үзээгүй байхдаа нийлсэн. Би бол одоо жишээ хүмүүсийг аль болох хоорондоо үерхээсэй гэж боддог заяа. Ягаад тэгэхээр бид нөгөө нэг ажлыг хийж ид сурдаг штэ. Тэгжээд туршлагчдаг. Аа ийм юм хийж болох юм байна болохгүй юм байна. Тэрний шиг ч гэсэн тэрний дотор скавер хийх байхгүй үерхчих явц таа. Тэрний шиг үерх окей. Үерх үрхчээ чи санаа зовхгүй үрх миний хөрхөн дүүнэр үрх яа гэдэг за миний хөрхөн дүүнэр гэхдээ үрхэхтэй те нөгөө нэг юм хамгаалттай хамгаалттай бэлгийн хүүхэд бол тоглоом биш тий хүүхэд гарах чинь тоглоом биш те а тэгээд үрх гэрэлтэд буу яар а тэгээд хүслээрээ амьдар хамгийн гол нь сайн сураарай. Миний одоо нэг жоохон харамсдаг юм нь 18-таад ажил хийх юмсан гэж баймир ингэжсэн. Яг миний тухайн үеийн нөхцөлөд л ажил хийм гэдэг юм мөнгө ч хэрэгтэй байж одоо өөр юу ч хэрэгтэй исэн мэдгүй. А яг ажил хий гэж байгаа юм хүсэл гал халуун ирмэлцэлшгэ би ингээл амар сайн дахиад сурыг гэж ингэж ирмэлцэжсэн бол яг тэр насн дээрээ би бүр одоогхоос илүү амар сайн сураад алах байжээл гэж боддог. Тэгээ тийм бодол надад тухайн үед толгойд нэг их айхтар орж ирж байгаагүй. Тийм болохоор сурах хүсэлний даваа тал. Манайхан болохоор юу юугүй бакалавр төгсчөөд мастер сурна гэдэг юм шиг байдаг байхгүй. Би хизээж тэрийг зөвлөдгөө. Битгий бакалавр төгсөөд шууд мастерд сураач. Ажил хийж үзэх хэрэгтэй байхгүй. 2 жил, 3 жил том байгууллагад ороод тэгээ манайхан одоо сүүлийн үед амар юм том том шууд бизнес эрхлэнэ. Шууд юм том байгууллагад орно гэж бодоод байдаг. Тэгээд зүгээр ажил хийж үзэх хэрэгтэй юу ч хамаагүй. Гэтэ мэдээж яг уу мэрэгчлэр ажиллаж ивэл зүгээр шүү дээ. Тэгээд сэтгэл зүйн бэлтгэлтэй ажлын байран дээр гараасаа гэдэг үгнээс би юу нэг бизнес эрхээ хийжсэн шүү дээ. Ажлын бай талбар гэдэг бол алаан байт юм аа. Амар юм шалтгаантай хүмүүс орж ирдэг те. Тэр дунд чинь яг зүгээр сэтгэл зүгээр бэлтчихэд тэр амар хүнхэн санагдахгүй. А сэтгэл зүйн бэлтгэлгүй орж ирэхээр тэр амар хүнд санагдаад шатраад гараа явчихдаг. Тэгээ одоо энэ манай медиа салбарт ихэд сэтгүүл зүй ажил сэтгүүлч хийх чаас гоё штэ. Тэгэхэд айгүй их ингээд ер нь юм шинэ урсгал айгүй бага байдаг те. Айгүй урсгал багтай шатарчдаг байхгүй. Ингээд хийж байгаа юмдаа түүртээд эсвэл ингээд хүнээс үг сонсохоороо түүртээл бид нар чи алаан дундаас л ингээд өнөөдрийн өндөрлөлтөхгүй өнөөдрийн энд энэ байр суурь төвшөнд хүрсэн штэ. Тэр яг хүсэж байгаа юм аа л хий. Сэтгэл зүй чи өөрөө хүсэж байвал хийх зүйл амархан. Сэтгэл зүйн бэлтгэлтэй байгаад тэгээд тэр ажил хийх А тэгээд тэр ажлын байран дээр эхэлж гараад нэг юм ажлын байрны нөө ажил олгогчийн уур амьсгал юм байгууллагын уур амьсгал навсгал дээр жоохон сэтгэл зүйн бэлтгэлтэй байгаа тэр нэг даван туулаарэ тэр даван туулдгүй айгүй хүмүүстэй таарч ирсэн.
За гэж хоёр болроо маань одоо дүүнартаа захиж байна гэж. Магистрт тесараа яахгүй. Мэдээж 2 3 4 жилийн дараа асууж болохгүй. Тэгэхээр ажиллаж байгаа сурвал ядаж хамгаалагч байгаа сэдвэн ядаж нөгөө ажилдаач хэрэгтэй, амьдралдаач хэрэгтэй сэдв ядаж сонгодог байхгүй. Одоо жишээ нь би бас нэлээд ажиллаж ийж мастерт явсан хэрнээсэл сэдв дээр амар хэцүү байсан. Тэгсэн чинь манай тэр нэг Японд надтай тухайн үед ойролцоо сурч ирсэн нэг найз гэж мань хэлжсэн байхгүй. Чиний дипломын ажил дэлхийн шинжлэх ухааны төв нэмэр оруулна гэж бодож мичээрээ гэдтэй. Тэгэхэд би яг бодчихсон байхгүй. Нээрээ би яг энэ нэг яг юуны төлөө хийж байгаа юм гэдэг. Тэгэхээр юуны төлөө сурч байгаа юм? Яг яах гэж сурч байгаа юм? Тэрийг амар сайн ойлгож ийж бодож ийж мэдж ийж бас сурах хэрэгтэй. Зорилготой. Тэгээ зорилгоохон төлөө сурах. Сургал илүү өгөөчтэй. Тэгэхгүй ингээл саний дипломтай л авах хэрэгтэй гэдэг биш те. Дипломтай л байг гэвэл одоо ингээл баахан хувийн сургуулийн диплом авч бас уулжлаа л да. Тийм тий. Болох маягүй Монголд ядж хат хурамч диплом ихтэй амар амархан юм биш үү? Тэгээд нүг сурсан нэр зөвгээд мастрын диплом авах гэсэн амархан. Би ч бас нэг бараг тийм байдлаар төгссөн. Одоо би MBA бизнесийн удирдлагаар төгс сурах юм бол одоо өөрөө нөгөө хийгээд үдчихэж байгаа болохоор надад тэр ойлголт болгон амар үнэтэй санагдаж шүү. Тэр үед нэг юм үлгэр салгаа явьж байгаа төгссөн юм аа. Гүр нэрэ шүү. Яг тэгэд төгсөж байгаа амар олон баг. Харамсалтай. Тийм харамсалтай. Мөнгө чагийн гарах чагийн гарц. За бидний ихний одоо үе гэх юм уу ингээд одоо ерөнхийд бол ойлгомжтой боллоо. Та хоёр маань бол одоо бас нэгэн ирчүүдийн талаар ч хэллээ. А дээрэс нь эмэгтэйчүүдийн талаар ингээд хуваагаад өөрсдийнхөө бодож явдаг чин сэтгэлийн үг хэллээ тий. Тэгээ яг энэ дээр сонсож байгаа усууд маань бас өөрсдийнхөө санал бодлыг солилцоороо. Тэгээд одоо нэг бас нэг супер асуулт нь юу вэ гэхээр одоо 21-р зуун бид нэр 20-р зуунд яг ухаан орж хүмүүцсэн. А тэгсэн мөртлөө 21-р зуунд бид нар яг ажил хөдөлмөр эрхэлж байгаа юм бас нэг онцлогтой бид нар юм адстаа шиг тий. Нэг тийм үе байгаад байгаа байхгүй. Би эндээ аягах баярлдаг байхгүй. Тэгэхээр энэ 21-р зуунд амьдарч байгаа бүсгүйчүүд та нарт яг хамгийн хэрэг болоод байгаа зүйл нь анхаарах зүйлс нь яг юу байна? Эмгэгтэйчүүд та бүхэн. Ер нь одоо бидний энэ амьдарч байгаа нийгэм гэж юу? Яг энэ цаг үетэйгээ холбогдуулаад сурах тал дээрээч гэдэг юм уу эсвэл хэрэглээ тал дээрээч юм уу яг эмгэгтэй бид эмгэгтэйчүүд бидэнд хамгийн хэрэг болдог зүйлс нь яг юу вэ? Надад одоо нэг сүүл үед бодогдож байгаа гэх юм уу юм ситүэйшн нүүсэт байгаа юм нь одоо юм гэр бүлийн асуудал болчиход байгаа байхгүй юу? Ингээд тэгэхээр эргэн тойрон нэг сингл найц. Тэгэхээр 21-р зууны эмгэгтэйчүүд окей тийм карьер хөөжин амар гоё юм. Хятад төртөл нөгөө доктор эмгэгтэйчүүдийн давхар үүссэн гэдэг шиг тийм Монголд ч гэсэн ингээд маш одоо хүчтэй эмгэгтэйчүүд байна. Үний дагаад ялангуяа гэрэлтэд буяар гэдэг нь хүүхэд бас битгий гарга гэсэн үг биш үү те бид нар чинь цөөхөн одоо хүн амтай уус ухраас хүүхэд бол гаргуул одоо мэдээж сайн хариуцлагатай байх байж л байвал одоо хүүхэд гаргаж л бай окей те а тэгтэл ингээ карьер хөөхин хэрэгэр хүүхэд гаргах гэдэг бодол одоо жишээ нь миний хувьд жоох ингээл бурах бурах шинжтэй одоо надад өөр бодогдоод байгаа байхгүй те би одоо юу гэдэг 2 дугаар тавигдаад тийм үү одоо юу гэдгийг 2021 таахта заас 3 дугаар хөхт олно доо гэж боддог гэсэн тий одоо за дахиж 2-ыг гарахгүй 1-ийг гарахгүй гэдэг бодолтой баг ирчээд байгаа байхгүй тэгэхээр нөгөө нэг карьер одоо нэг бас нэг талаасаа нийгмийн асуудал болж байна л да ялангуяа цөөхөн хүн амтай болсон юм те эмэгтэйчүүдийн карьер хөөж хүчтэй байх ихрээр хүн амын өсөлт хүүхэдтэй болох хүсэл буурч ийн гэдэг нь улсын хувьд томоор нь харах юм бол бас энэ асуудал баг гэж бодож байна. Тэгэхээр нөгөө манай тариаг буурхан дараг. Манайд бол сайн болохгүй. Гэтэл 21-р зууны дэлхийн одоо гэж үзэл аа. Манай хараа өссөн байгаа. Өсөд байгаа шүү дээ. Одоо алдартхийн одоо авж байгаа ээжүүд олон байгаа. А тэр нь одоо магадгүй ингээд амьдралын зорилго нь одоо илүү нөгөө ажилдаа тий ажиллаж салбартаа ихэн гэж өөр хөвчлө өөрчлөлтийг авчирч чая тийм үү тий хувь нэмэр оруулах. Гэтэл манайд одоо тийм өөр зорилготой хүнд магадгүй тэр нь их тийм хэцүү дарамт болох магадaltaй байхгүй. Тэгээ олон хүүхэд төрөөс иржсэн шүү дээ. Олон хүүхэд гаргаагүй нь хэцүү. Чи одоо 20 ахаа хүүхэд гарахгүй ма хэзээ гарахыг яг ингээл байм ба асуухал тий. Тэр чинь айгүй дарамт шүү дээ нэгэс нэ. Тэр хүн ямар ч төлөвлөгөөтэй байж болно шүү дээ. Ер нь заавал олон хүүхэдтэй байх албагүй. Олон хүүхэдтэй гоё амар амжуулж байгаа хүмүүс айгүй мундаг байхгүй. А гэхдээ тэр хүн заавал тэр шаардлагаар нийгмийн нэм уламжлалт шаардлагаар олон хүүхэдтэй болох шаардлагагүй. Тэрнээ тэр чөлөөтэй сэтгэх ёстой шүү гэж юм хэлж байж тэлмэр. Заавал олон гээл эсвэл заавал одоо гацхан гэж биш те. Карьер хөөж хийж байгаа юм биш. Тийм. Ер нь хөвгөлсээрээ л бай. Заавал карьер хөөж, заавал олон хөвгт гарах гал. Заавал ганцхан хөвгтөө готрал те. Ерөөс биш те. Зөвхөн хөвгөлсээрээ бай. Окей, энэ ч л 21-р зуун. Аа. Тийм. Бусдын бусдын эрх хэрэг чөлөөнд халдаж байхгүй. Олныг дагаж заавал. Олныг дагаж заавал тэр хандлагыг ингэж дагаж явах ёстой юм биш шүү.
Бусдад битгий гайвал өөрөө өөртөө чаргалтай. Instagram, social орчин хөгжиж байгаа ядаргаатай. Нэг бодлоо ядаргаатай байна. Дарамттай. Тэгэл нэг тийм байх ёстой юм хэв шинжийг бүрдүүлчихэд ингээд тэрэнд хүрээгүүдээ сэтгэл гутралыг бий болгоод байгаа байхгүй. Тэр бол зүгээр өөрөө ямар зориг тавьж тэрнгэрэл явах хэрэгтэй. Гэтэ би одоо жишээ нь хүүхдийн тал дээр бодож байгаа жишээ нь манай Монголд тэт хүүхдүүс амар хэцүү шүү дээ. Хүүхдэд ээлгүй орно. Ээлгүй орно байхгүй юу? Үнэхээр ээлгүй. Одоо өнөөдрхөн гэхэд би ингээд хүүхдэдээ өглөөний 8 цагаас хойш өдрийн 3:30 хүртэл имлэгээр явж байгаа байхгүй зөв. Уг нь бол нэг эхад үзүүлээ шинжилгээ өгөөл эмчээс жор аваа гараад ирэх оронд шүү дээ. Хитэн имлэгийг дамнаж, дамжиж те ингээд ямар ч ээлгүй амар хүнд хэцүү. Төр ер нь Монголын төр Монгол хүүхдүүдтэй хайргүй шүү дээ. Зөвөр одон тараахал туртай тий хайргүй. Хүүхд Монголд хүүхд төсгөх ялангуяа байхгүй тийм ялангуяа одоо миний хувьд ихтэй ингэж ярих нь бас аргагүй л хальтаа одоо нэг single mom учраас одоо яг бас хүмүүст энэ ямар юм ямиг дандаа болохгүй талаас нь хартгийн хос хүмүүст бол одоо ядарч байгаа нэг дээр штэ тий а гэтэл би хүүхд өдлөх жишээ нь би ганцаараа хүүхдтэй ингээл явна ажилласаа ажиллаа шууд хаяал явна тий а гэтэл хос хүмүүс бол нэг нь ажиллаа хийж мөнгө олж ий нөгөөх нь хүүхдтэй аваад явж штэ тий тийм болохоор Монголд бол тэгтээ хүүхд төсгөх амар хэцүү Хүүхдтэй ээлтэй байхгүй бол энэ 21-р зууны Монголын зовлон бас юм начин боталтай хүүхнүүд бас зөндөө байгаа шүү дээ. Хүүхд гарахгүй байх нь бас зовлон болох магадгүй шүү. Тийм байна тийм. Хүүхдэд ээлгүй учраас. Нэг талаараа хүүхдэд ээлгүй. Тэгэхээр нөөс хэлэх ёстой зүйл гэвэл сэтгэлгээний тал дээр лээ. Тэрнээс биш тэр гой сайхан байх, маяг турхаа байх, эрүүл хоолт молд өө бурхан минь манайхаа амар хөгжцсөн. Тийм. Бүр хідэн орныг хайцсан байгаа шүү дээ. Ардаа тийм яг энэ тал дээр болоо тийм. Одоо зүгээр сэтгэлгээ. За окей энийг сонирхолтой болоод явчлаа. Тэгээ өнөөдөр нөө төвшөөгийн подкастт би орж байгаа зочдтой аль болох нэг тэр хүний дотоод бодол эмзгэлж явдаг зүйлсүүдийн нэг одоо арай нэг өөр талаас нь тэ үзүүлэхийг бодож асуултаа асуудаг байгаа. Тэгэхээр бас нэг тоёрын бас нэг үзэл бодлыг нэг одоо сонирхсан нэг асуулт асууя л да. За одоо би ерөнхийдөө орж байгаа зочдтойгоо энэ тал дээр аягүй их одоо ярьж бас зарим нэг сонсдог усуудаар их зөрчилдөж явдаг юм. Энэ мохор сүсгийн тал дээр, шашин шүтлэгийн тал дээр тоойд ямар бодолтой байдаг вэ? Манай Монголын энэ одоо мохор сүсгч гэдэг юм уу? Эсвэл шашин, эсвэл уламжил энэ өөрөө манай эмгтээчүүдийн амир ээлгүй ч юм шиг надад санагдаад байгаа хөөе. Айгуу тийм хүүсийн одоо ялгуурлан гадуурхсан тийм овон дээр гарч болохгүй мохор хүн яахгүй гэдэг. Тийм эмгтээ хүнд амир их хориг ихтэй. Тэрэн дээр тгийж болохгүй. А эмгтэн үнхээр ин гэдэг ч гэдэг юм уу те. Мэдээж учир шалтгаан байдаг л байх л да. Гэтэ энэ тал дээр тоо хоёр яг юу гэж боддгоо. Тэгсэн мөртлөө гадаадд очихоор энэ өөрөө юу ч байхгүй болчоод идэг. А гадаад эмгтэн хүн ирэхээр тэр уул хатанд нь чөлөөтэй явж бас болоод идэг те. Гэх мэтлийн ингээд хэрвээ одоо тэр уул жишээ нь одоо уулан дээр гарч болдгоо эмгтэн хүн тэр уул муул гэж байгаа болоод энэ уул анханасаа л тийм байсан юм уу яг хизээнээс эхэлсэн гэдэг нь бас тодорхойгүй байдаг тийм гэхмэчл энэ тал дээр тоёр юу нэмар байр суурьтай байдаг вэ тодорхой хэмжээнд яг уу сүсэг бишрэл бол байх ихтгэл үнэмшил байх ёстой тийм тэр чин тухайн одоо улсыг нэг хим хэмжээнд байлгадаг юм шиг байна а гэхдээ надад нэг ийм амар нуу тулгарсан сүсэг бишрэл одоохонд байхгүй болохоор гайгүй л байна л да а гол нэг ийм яригдчихсэн зүйл гэвэл манай Монгол улсын ерөнхийлөгч эмэгтэй хүн болвол одоо нөгөө овоо тахлах дээр нэг төрийн тахлахтай уул болон дээр гараад нэг юм юу хийх зан үйл хийх мэг энэ тохиолдолд яах юм эмэгтэй хүн ерөнхийдөө гарахгүй гэх юм уу гэсэн нэг юм асуулт тулгарч байхад нэрээ ямар сони юм бэ гэж бас бодогдчихсэн л да. Тэрнээс яг өөрт ингээд тулгараад овоо тахлах маяглах өөр юу гэдэг лээ. Тэр би одоо овоо тахлахар бодоод байна л да. Өөр юу гэж болох лээ. Жишээ. Одоо жишээ нь тэгэл ян зүрийн зан үйл дээр эмэгтэй хүнийг тэгж болохгүй ингэж болохгүй гэсэн юмнууд байгаад диг хувцсалтан дээр үртэлтэй эмэгтэй хүн байж тэглээ ингэлээ гэл нөмгөн нойтон өдрийг гэл ингээд ярьдаг шүү дээ тийм юмнууд байгаа л улс орон болгон л одоо нөгөө яг болрагийн төрөвн хэлдгэр те ёс суртахууны хувьд нийгмийн хэм хэмжээг юм эвтэйхэн байлгах хашаа хаалт нь бол тухайн улс орны нөгөө нийтлэг шүтж байгаа шашин болж өгдөг тийм азар бид нар бас шашны мөргөлдөөнтэй улс орн биш тийм а би нөгөө мэрэгжлийн бас онцлог 3 жилийн өмнө ч л 4 жилийн өмнө ч л нөгөө 10 дугаар богд ер нь Монголд хэрэгтэй юм уу ер нь богд гэж хин ингээд нэг асуудлаар одоо нэвтрүүлэг хийгээд боломжоороо бас судалгаа мэдлэгээгээд 2-3 ном мом бас уншиж маш олон энэ буддийн шашны хүмүүстэй уулзж ярилцсан буддийнхүү шарын шашин уу манай монгол бурхны шашин гэж хэлдэг дээ одоо нөгөө
Би шарын гэхэр ч одоо яаж шашин чи дотор хоёр хуваагдаад шарын. Тийм шарын улааны гэдэг. Өөрний гэдэг нь одоо нөгөө далаа ламын бүгд нь авчаад байгаа шүү дээ. Бүгд нь авч үзчихээ. Бүгд жаа тийм. Манай Монгол төлөв шарын шашин дэлгэрсэн байгаа шүү. Тэнгүүд төлөө юу? Биш биш. Бөмөргөлч мас тустаа. Тэнгэр удалтай шүү. Аа тэнгүүд би эндээс яг юу нь бол би нөгөө хар багаас мэдээ орсон цагаас миний өссөн орчин бол нөгөө зуул асаадаг, майн мэгцэн уншдаг, хурд эргүүлдэг, тийм орчинд өссөн болохоор угаасаа би тэрэн жоохон илгтэй байхгүй юу? Профешнд. Угаасаа л нөгөө цагаансар болохоор ном ном уншдаг яасан юм. Би эмээ өдр өссөн болохоор би бол одоо бухны шишинтэй хүн юм. Хүн юм. За. За тэгэнгүүт а тэгтээ бухны шишин гэдгээ бас юм дэ ойлгохгүй л яваадсэн те. Эмээ өгөөд дагаал, өмдөрөө дөдөрөө дүрэс ухаагээл яваадсэн те. Тэр нь яг юу ч үгүй мэдхгүй. А тэгэнгүүт ажлын шаардлагаар 10 дугаар бүгдийн асуудлыг судлах болоод за тэгээ төвд мөвд рүү аялаад тэтруу ингээд яваад шашны талаар бас нэлээн юм хийсэн л те тухайн үед те. Тэгээ эндээс би юуг ойлгосон бэ гэхээр за окей би бурхны шашинтай мөн л юм бэ. Энүүгээрэл үлдэх юм байна те. А бурхны шашин гэдэг нь анх үүссэн цагаас хойш ингээд эн тэнд хөгжөлтөө жоохон гой байд хөгжсөн юм байна. Одоо жишээ нь энэ аяг байла ногоон өнгөтэй аяг гингүүт энэ ногоон өнгөтэй аяг гэдэг сургаал нь Монголд шар өнгөтэй улаан өнгөтэй гэдэг аяг болоод хөгжсөн баггүй юу? Хөгжсөн байна л та тийм. Тэгээ уус орон болгоно. Сүсэг юм уу? Сүсэг хөшрөл юм. Харин энийг бас бид нар ялахгүй холиод яриад байгаа байна. А тэгэхээр нөгөө бурхны шашныхаа тухай зөв ойлголт юм зэгцтэй ойлголттай биш болохоор мухар сүсэгт бид нар бас автаад байдаг байна л та. Тэгэхээр мухар сүс одоо жишээлхэд бурхны шашныг би өөрөө инженеэр одоо миний ойлголтоор штэ юу гэж ойлголтог вэ гэхээр ич хэд гэж байхгүй. А тэр майн мэгцэн гэдэг чинь зүгээр үгс байхгүй юу? Магтаал өрөөл гой сайх үгс байхгүй юу? Тэгээ нөгөө хүн нөгөө үгийн сайхнаар ингэж тэжээгдэж байж штэ тэр бол үгс. А бурхан гэдэг чинь зүгээр сэтгаартаа гэдэг залуу байсан байхгүй юу? Тэр чинь ихнэр хүүхдтэй байсан те баяа айлын хааны хүү мүү байсан те. Штэ сайн уу бурхан багш гэх кино хэлж гарлаа штэ те. А тэгээ тэр хүн ерөөсөө л хүний амьдралын юу юм бэ гэхээр шунал тачаалгүй байх тухайл сургацсан хүн бэ штэ. Бурхны шашинтай байна гэдэг нь бурхан гэдэг тэр сэтгаартайгийн сургасан юмнуудыг л амьдралдаа мөрдлөг болгож байгаа хүнийг л бурхны шашинтай хүн гэдэг байгаа юм байна. А тэрнээс мухар сүсэг гэдэг нь за одоо бурхны шашин бас юу гэж үздэг вэ гэхээр хүн яагаад мухар сүсэг болоо? Яагаад шашин юу болчиход вэ? Энийг ялгааг нэг гажиж миний ойлголтоор гажиж хөгжөөд хөгжчихсэн байна шүү дээ. Инкер мухар сүсэг. Тэгээд тэр чинь одоо мухар сүсэг болчиход байна. А тэнгуут бурхан өөрөө юу гэж хэлсэн бэ гэхээр хүн хувь тавиланга өөрөө бүтээн. Далай лам одоо данзан химблэ одоо 14 дугаар далай лам ич хийдтэн биш. Тэ хүн хувь тавиланга өөрөө бүтээн. А хүн шуналгүй амьдрах юм бол чи жаргалтай амьдрна. Хүний зовлон шунал өөрөө байдаг гэж сургацсан. Ерөөсөө л эн чинь бурхны шишин. Окей за бусд нь бол ич хэд байхгүй од гаргас яасан хэлсэн. Тэр одоо орон зурхаа мурхаад гэж бүгд бас тустаа шилжүүлэх ханаа юм билээ шүү дээ. Энэ бүгд холилдоол ингээл нэг олон зуун жил олон нутаг ус дамжиж явахдаа жохон гажаад хөгчтсөн мухар сүсэг болцсон юм байна л гэж би л одоо хувдаад гэж ойлгосон. Тийм. Шашин бол тэр энийг ялгаж салгая бурхны шашныхаа бас тустай байлгалтай тийм. Тэр шашинд бол ерөөсөө эмэгтэй хүн аван дээр гарч болохгүй гэсэн ойлголт бол байхгүй шүү. Байхгүй. А бас нэг гоё үг гэдэг нь учраас агаас хэлчих. Хин далай ламын бас хэлсэн үг гэдэг. Аа. Энэ хорвоод л хэд муу өдр гэж байхгүй. Бид нэр өсөөд цэслэхдээ өдр хардаг шүү тийм. Далай лам муу өдр гэж байхгүй шүү гэж хэлдэг байхгүй. Тийм. За энийг тэгэхээр л бодох хэрэгтэй. Тэгээ өнөөдөр ингээи хоёр болроотой ингээд ийм талаар ярьсан чинь бас их сонио харагдчих шүү тоо. Ингээд бурхны далаар ингээд бизнес судалдаа шүү дээ. Амар ингээд шашны ном уншин. Бөө мөрөглийн тэр үзэл гарч юм уу? Ялангуяа аюур зан зохиолч чинь айгүй ийм шашнуутыг бас ингээд судалдаа шүү дээ. Бөөгийн тухай дам уу? Бөөгийн дам уу? Шүхтэн сахиус. Тэгээд ер нь ийм шашны тухай амар уншиж судлах дуртай байхгүй юу? Тэгээд нөгөө түрүү ингээд өөр юм уншиж судлаач. Тэгэхээр нэг юм ингээд амар өөрөөр хараад байдаг. Аа, тийм нөгөө энэ зан үйл бол бас жоохон туйлширч болохгүй л дээ. Хитрхи тэрэнд баригдаж. А гэхдээ нэгэнт одоо ийм шүү дээ. Орчин үеч шал өөрлөлтсөн. Тийм, одоо жишээ нь би бол нөгөө хүйсийн тгшрэх хүн тгшрэхтэй байх хэрэгтэй гэж боддог хүн л дээ. Гэхдээ нэгэнт уламжлагдаад 700 жилээр уламжлагдаад энэ овоон дээр битгий гараа гэд хэлсэн байхад нь би бол одоо жишээ нь гүй хүйсийн тгшрэх феминист гэд би тэр овоон дээр гарах зориг надад бол үнэнгээсээ байхгүй. Яалчгүй ингээд сэтгэлгээнд нь суудсан тийм имийг нөгөө тийм ад үзэгдэх зориг одоохонд бол надад жишээ нь алга. Окей би эсэргүүцэх нь бол эсэргүүцэн тийм. Ад үзэгдэх зориг гэдэг чинь ямар аймаг чи номын нэр. За ойлголоо. Тэгээ ерөнхийдөө бол дуусах тийш хандаж байна. Тэгэхээр одоо сүүлийн хоёр асуулт
маш товчхон товчхон хариулаа. Тэгээд дуусгийг жив. Тийм, төрөний асуулт энэ шашин судлаад үзэж байгаарэ гэж хэлсэн. Аа, бүсгүйчүүдэд ер нь болж байгаа ч үзэж хэрэгтэй. Аа. А сүсэг бишрэл ихтгэл өрөмшөл хүнд ер нь байх ёстой. Ухар сүсэг ялгаж салхал хэрэгтэй. Шашнаа жоохон ойлгоод өөрөө жоохон судалчвал аа, эн чинь ухар сүсэг юм байна. Аан за за окей, би хумсаа авч болохгүй үсээ энийг нөгөө шүтдэгдэг шарын шашин үүтэйг хойлоод энийг ялгачихаа. Тэрнээс ш шашин шүтэх эс шүтхэн таны асуудал. Аа яг үнэ. Манайх гэдэг нь янз бүрийн ийм сонин шашны урсгалууд орж ирээгүй болохоор энэ дээр бас харьцангуй гайгүй байл та. Одоо нэг хэсэг нөгөө юу вэ? Мөний шашин гэдэг нэг ийм сонин сонин ухар сүсгтэй юм байсан шүү дээ. Тэр нөгөө шашны тухай ойлголттой байх чинь иймэрхүү ухар сүсгийн урсгалаас хамгаалахгүй өөрийгөө. Ухар сүсгч чинь бас нөгөө манай улсад нөгөө янз бүрийн улс төрийн нөлөө, янз бүрийн түүхийн нөлөө, улс төрийн нөлөө, янз бүрийн нөлөөгөөр дамжиж альва зүйлс бас ухар сүсэг болсон байгаа байхгүй юу? Яа, та хоёроос би бүр дуусч болохгүй амар асуулт асууц юм. За, одоо энийг одоо ингэж болгоё. Тэгээд та хоёр маань бас сүйд уншиж байгаа номныхон талаар бас нэг сонирхуулаач ээ, тийм ямар сэдвийн, ямар жанрын ном сонгож уншиж байна. А тэгээд тэр номоо бас уншиж байгаа номоо хүмүүст бас санал болгооч ээ гэж хэлмээр байна. За, миний хувьд сүйд хамгийн сүйд уншсан ном, яг одоо уншиж байгаа ном гэвэл сайн номын баяр дээрээс авсан уран зохиолын төвөр. Гадаад болон дотоодын уран зохиолын төвөр аягуус амар сонирхолтой зохиолчийн талаар мэдээд авчиж байгаа. Тэгээд зохиолын талаар нөгөө товч ойлголтыг авчингууд тэрийг унших магадгүй сэтэл төрөл байгаа байхгүй. Завгүй болохоор чинь нэг ормаа ихлүүлж ерөөсө чадахгүй. Аа, хамгийн сүүлд уншсан ном гэвэл 60-ны бутархаж 60 хоног. Аа. Тэр үнэхээр сонирхолтой байсан. Тэр нь ямар нэр үнэхээр сонирхолтой. Аягүй сонирхолтой байсан. Одоо ялангуяа ингээд одоо оюутлахын одоо баяр ингээл өөрийгөө буруутсан баяр сайдад өөрийгөө яагаад буруутчих вэ хаагаад таштай тийм би болохоор тэрсэн жоохон уус төрийн өнг аястай тийм юм ном болоо 100% итгэж болохгүй аа ийм байж болохыг гэдэг сэтгэлийг өгöd байгаа байхгүй магадгүй одоо намайг одоо энэ цаг үед хортон одоогийн ерөнхийлөгч нь Орсын тал дээлтэй хүн тийм тэгээд намайг оюутлахын хэлцээр дээр Америкийн Rotinta компаниас хөрөнгө оруулалт авсан нь магадгүй ингээд Орсуудад таалагдаагүй явуулах байгаад би хоригдчихсан байж болохыг гэдэг ч юм уу тийм нэр нь байж болохгүй талаас өөрийгөө зөвтгөхөд бичсэн байна гэж байж болохыг гэж ойлсон тэгж бичсэн байсан тийм а тэгээд ер нь янз бүрийн гоё гоё юм улс төрийн жишээ нь одоо би тэндээс бискулт нар чи ер нь нэг юм юмыг яг ингээд ингээд бүлгээд авчдаг шүү дээ тийм нэг амар шүтэж мэтэж ингээд яадаггүй тэгэнгүүт чинь ата намын ерөнхий нарийн бичгийн дарга те ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга төр хүмүүс ч бас их мундаг дээр үдэ их юм туршлагдсан хүмүүсийг тавьдаг байсан юм байна гэдэг нэг юм энгийн ойлголтуудыг авж байгаа. За тэгээд улс төрийн удирдлагууд Монголд ирээд ямар юм улс төрийн том хилцээрүүд яаж явагддгийг жишээ нь Орсын том үр даралт тэр ямар процесс болсон юм? Тий, яг тэр ингээд нөгөө кафед суугаад ямар хэлцээр хийгдчихэ гэдэг. Тиймэрхүү юмнууд авснаар айгүй сонирхолтой. Окей, наа номи чи авч уншсна. Бичлээ хэвд айгүй гоё. Тийм байна. Нэг спойлер хийгээгүү, тий, сайн ял тий. Тий, за. Би болохоор одоо нөгөө юу уншиж байгаа? Ер нь бол би орой болго үлгэрийн ном уншдаг. Хүүхдтэй. Одоо нөгөө хамгийн сүүлд одонгийн төдөөгөө хорватад танилцсан түүхийг уншаад дууссан. А тэр номон дээр болохоор хайх юм бас байна. Сэтгэлгээний хувьд ялтчгүй 40-ийд оны тухайд харуулж юм чинь бас хоцрогдсон байна. Бас нөгөө нэг пропаганда хойд хөршийн тарих угаалтын бодлого бас орсон юм уу гэж хардмаар бичгэлүүд бас байна. А нэг гоё юм нь маш гоё монгол хэлтэй ном байна. Тэгэл одонгийн төдөөгөө бичсэн ч одоо аргагүй шүү дээ. Маш сайхан монгол хэлтэй. Бүр ямар гоё монгол хэл вэ гэж биширч уншлаа. Орой болгон бол хүүхд үлгэрийн ном уншдаг. А сүүлд уншиж байгаа нөгөө хаан банкны захирал байсан Питер Мор угаа миний монгол гэдэг номыг уншаад одоо ер нь дуусч байгаа. Гэхдээ жоохон уурссныг хэс тооцвол сонирхолтой санагдсан. Ягаад гэвэл гадны хүн монголчуудыг учиргүй нэг мяалаад байхгүй. Гэхдээ нэг өөр өнцгөөс харцсан. Тэгээ манер өөрөө нөгөө монгол гэр бүлтэй монголд удаан амьдарсан болохоор монгол гэр бүлтэй болоод ч тэр юм уу монголд бас их элегтэй хүн шиг санагдсан. Тэнгүүт маш их ойрын юм яриад идэг. Уг нь бол 2000-а оны юм яриад байгаа нэ их ойрын үйл явдал шүү дээ. Тэгтэл 2000-а оны үйл явдлыг дүрсэлж бичиж байгааг нь харахаар одоо манай нэг сумын төв шиг манай Улаанбаатар тийм байсан юм шиг юм одоо яаж байгаа байхгүй. Эсвэл баг тийм байсан. Төв хаан банкны гоё хоолны газар гэсэн чинь ингээл тос үнэрсэн, хуушуур яасан гэсэн ингээл ингээд зургуудыг харахаар бид нар бас ядуу ээж дээ. Тэгээд 2008 онд оюутан болж ирчихсэн шүү дээ. Хурдан урагшилжтэй л гэж бодсон. Тийм хөвчлөл юм яа. За ингээд сүүлчийн асуулт. Тэгээд сүүлчийн асуулт нь довчхон бас хариулаад явъя. Иргэд 16 настай болроод дээр очоод нэг сайхан зөвлөгөө өгөөд буцаач ий гэвэл та юу гэж хэлээ? Та юу гэж хэлээд буцахгүй ээ? Амар тодорхой. Би ер нь аягүй хэлдэг юм. Хүмүүстэй энэ нэг яриа лекц хийж явахта ажил хийж үзээч ий.
Амар яаштай. Ажил хий бодроо. Би бодроогийн үн татардаг гэж. Энэ хүн чинь нэгдүгээр курсээсээ сэтгүүл зүйн салбарт ажилласан. Амар их туршлагацсан, эрт бэлтгэгдсэн. Ерөнхийдөө бол яг төрөлхийн сэтгүүл төрөлтэй. Тэр туршлагаа амар их талаад авцсан. Айгүй мундаг эрт ингэж бэлтгэгдчихэж байгаа байхгүй юу? А би болохоор нэгдүгээр курстэ 17 настай та юу л ажиллаж ирсэн гэвэл бууцны ганц зөөг чийж үдсэн байхгүй юу? Ажил хийх ёстой гэдэг яг ойлгоод мэрэгчлэр ажил боломж нь гарвал мэрэгчлэр ажил. А боломж гарахгүй байвал зүгээр ямар нэгэн байдлаар ажил хий. Маш их юм ойлгоно. Юу ч тэр нөө их сургуульд олж авахааргүйгээр их юм ойлгоно. Их сургуульд бол онлайн юм хийдэг шүү. Амьдралын практикуудыг эрт ойлгож байна. Юусан ганц зөвлөгөө. Англи хэлээ сайн сур хүүрээ. За зөв окей. Аха. За ингээд энэ зөвлөгөөнүүд бас одоо яг 16 настай байгаа охтодод бас очиж байгаа хаа гэж бодож байна. Ингээд өнөөдрийн өвшөөгийн подкастэнд орж би одоо яаруулаад байсан жоох уучлаарай. Хамгийн гол нь тоочд их юм яхих хүссэн учраас ингээд шахсан байгаа шүү. Тэгээд за ингээд дараагийн өвшөөгийн подкастаар уулзъя. Баярлалаа. За.